Уул уурхайн нөхөн сэргээлтийн хууль эрх зүйн төвшөнд нь хатуу журамлахын чухал байна. Ингэснээр хайгуул хийх үнэлгээний хэсгээс нь ил тод хянах боломжийг бүрдүүлэх юм. Эхний ээлжинд сөрөг нөлөөлөл бий болгохоос зайлсхийх, дараа нь бууруулах, сааруулах, гуравт нь сөрөг нөлөөг нөхөн сэргээх үйлдэгдэл хохирлыг нөхөх хамгийн сүүлчийн арга хэмжээ болгож дүүцүүлэн нөхөх шатыг хангах шаардлагатай юм а. Ер нь бол мэрэгжлийн үнэтэй л харьцаж явах хэрэгтэй. Мэрэгжлийн зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгээ өөртөө чаддаг юм тий. Өөртөө чаддаг бол тэргээ яах вэ гэхээр нээлттэйгээр бид нар ийм ажил хийчлээ, ийм сөрөг нөлөөлөл үзүүлэхээр байна гэдгээ нээлттэй төр зөвхөн байгууллагастай тэрч аригний нийгмийн байгууллагаас тэрч орон нутгийн иргэддээс тэр ийм нөлөөллөд үүсэхэр байна. Бид нар ийм ажлууд хийх гэж байна. За үр дүн нь ийм байхаа мэн гэдэг нээлттэй хоорондоо ойлголцоо явах асуудал. Түүнчлэн уул уурхайн компаниуд тухайн бүс нутагт хайгуул олборлолт хийж байгаа талаарх мэдээллийг ил тод болгох хэрэгтэй. Ингэснээр иргэний нийгмийн байгууллагууд тус орон нутгийн иргэд байгаль орчныг хамгаалах нөхцөл бүрдэх юм а. Энэ нь эцсийн дүндээ ямар нэг хуулиас гадуурх асуудлаас ангид байх нэг хэлбэр гэдгийг онцолж байна. Манай улсын тухайд эхлээд зөвшөөрөл олгож байгаа нь байгальд сөрөг нөлөө үзүүлэх гол шалтгаан болдгоо. Тэгвэл ил тод байдал ямар кейс дээр илэрх ёстойг тодруулсан юм а. Үйлдвэр аж ахуйн нэгжүүд устай холбоотой хууль дүрмийг хэрэгжүүлдэг төрлийн байгууллагууд иргэд шаардаагүйгээр, иргэд хүсээгүйгээр сайн дураараа өөрийн санаачлагаараа энэ улсын хот бохирдлын мэдээллийг ил гаргаж олон нийтэд мэдээлж ийн үгүй юу гэдгийг илрүүлэхэд энэ судалгааны зорилго бол оршиж ирсэн. Харамсалтай нь энэ судалгааны дүнд бол дүм мөн хангалтгүй гарсан олон улсын жишгээс гадаад орнуудын одоо усны чанарын мэдээллийн индикатортай харьцуулахад бол хангалтгүй, өөрөөр хэлбэл 46% энэ дүм бол гарсан ийм үзүүлэлтүүд бол байна. 2012 оноос хууль эрх зүйн орчинд нь уул уурхайн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын мэдээлэл ил тод олон нийтэд нээлттэй байхаар уулчилсан. Ингэснээр байгууллагуудын хариуцлага өндөр болно гэж үзэж байгаа юм аа. Гэхдээ өмнөх уул уурхайн олборлолт хийсэн компани нь нөхөн сэргээлтийг хэрхэн хийж байснаас шалтгаалж хариуцлагыг өндөржүүлэх шаардлага байсаар байна. Өмнө нь хэрэв уул уурхай эрхэлж исэн бол хариуцлага хэрхэн хүлээж исэн тэр мөнгөтэй байсан юм уу? Тэр мөнгөөрөө нөхөн сэргээх үйл ажиллагаа явуулсан юм уу? Ус голыг бохирдуулсан юм уу? Голын ихийг бохирдуулсан бол тэр бохирдсан хордуулсан голынх нь усыг уугаад одоо өөрөө өвчилсэн малын махыг хичнээн хүн идсэн. Тэгээ тэрний дараа хичнээн хүн өвдсөн. Одоо нийгмийн эрүүл мэндэд ямар уршиг учруулсан энэ бүхний тооцоог гаргаад тэгээд хариуцлагыг хүлээлгээд торгуулийг ноногдуулсан юм уу? А хэрвээ үнэхээр хариуцлагатай уул уурхай байсан бол лицензийн цуцалсан тохиолдолд тэр хариуцлагаа хүлээгээд нөхөн төлбөрөө төлсөн юм уу? Дээрх асуудлыг бүрэн шийдэж иргэн бүрт ил тод мэдээллийг өгөх нь уул уурхайн салбарт нийн төрөнд хэрэгжүүлэх ажил болоод байна. Ингэснээр байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөлөл багасна гэж үзэж байна.